Энэ байна, энэ өрөө байна. Найс, алцсан. Үгүй санаа чи сүнстэй зурхтай байна. Энийг хараа. Зургуудыг нь хар. Өө бүр тав хасах. Тийм ээ. Энэ нөхөр байна. За би загалмаага шидлээ шүү. Тий. За юмнууда өөр тавих юмнууд байна уу? Закад. Гэлцүүлэхгүй л. Ямар газар очихлээ? Асил юм. Сэтгцэн имлэг. Хамгийн том тий. Хамгийн том. Хамгийн том, хамгийн хэцүү. Тэгээд бас хамгийн амар газар очих чинь. Difficult and professional. Аха. Бүр мэрэгжлийн төвшний сүнс судлаачд, сүнсний ангууч нар байгаа. 5 level-тэй сүнсний ангууч байгаа. 5 level-тэй professional хүн яваад байна энд. Багаар ажиллахад нэг юу ч хийдэггүй гар идэв шүү дээ. Тэр нь би олчод байна. You are my way. Creamy. Юуш, өчтөр хаанаас юм? Гэртээ. Энтэйсэн байна. Найд залтайгаа. Биш ээ. Найд залтайгаа. Найд залтайгаа. Юу хийсэн ингэж? Юу хийсэн юм таа? Нөгөө хүн чинь яав? Компьютер мөн бид нар шатцсан уу? Йой, йой, тэгж орж итэр үе. Хаамаг юм онгоолгож орж ирч юм гэдгэн сүр. Сүнс баг хин гэдэг нь баг илчлэгдлээ дээ сая. За бид нар хийх юм нь болохоор сүнснийхаа төрлийн тодорхойлно. Хоёр дахь нь давсан дээр гიშгүүлнэ. Гурав дахь нь болохоор тоог нь мэдрэн. Тэгээ дөрөв дахь нь болохоор загалмаа дээр гიშгүүлнэ. Завсраар нарна. Хүм бэ нөө. Энд чихтэй. Машина ингээд шууд таалгаар нь тулгаад тавьчихсан байгаа бид нар. Орж ирээд яриад үз. Йоо. Йоо байна. Йоо, йоо дэврэв би. Гэрэмикс өсөд аваад хэлчих шүү. Гэр харт сенсор дийнэгээд хэллээ. Хаваагдаж байгаа шүү дээ. За. Хайгуй. Хайлаа цаг ганцаар миний улаан тавьчих. Лагдаа чи жоохон сонсогдоод идэм бэлээ. Чи чи. Нэг мэд чи ганцаар үлдэнэс үе. Окей. За окей. Термометр ямар нэгэн байдлаар 10-аас доош градус заах юм бол тэнд сүнс байгаа гэсэн үг. Би зүгээрээ зөрөхтэй өөрийгөө челленж хийгээд явж гээ. Нойрс ирэхгүй карантин дарааг унтаад байгаа болохоор нойрс ирэх гээд ганцаар явж гээ. Гэхдээ надтай хамт байгаа гэдэгт итгэлтэй байна. Ямар нэг юм яраарэ. Хүм бэ нөө? Оо цаа цаа би бэ. Цааж. Хүш. Хүш. Хүш, хүш, хүш. Яа, ямар гоё бай байсан. Зака яасан гинэ? Ингээ шууд бэрчт юм уу? Газрыг ойлгохгүй байчлаа шүү. Гин ямар амир хизүү тогтцтой юм бэ? Харин тийм ээ, над чинь дургатай. Донд хүртэл байгаах та ер нь бол би тэгж бодож байна. Үй, яаж явчих вэ? Хүй. Йо. Эсэн. Хаалга онгоохгүй яаж яадаг юм? Онгохшт. Э? Йо, сүс юм бэ чич? Чам дээр хаалттай байгаа. Над дээр онгохшт. Йо, яарээ би. Нэг иш явсных. Энд ямар амар том юм бэ? Хоёр хаана? Тоглоомтой гэдэг нь зөэлгч үхэхгүй гам. Хоёр тийш гар. Ирээд яс боллоо. Яс. Яг чанаасаар сүүчний ясаа хай болохгүй шүү. Хонуулж болтгүй. Зүгээр авч, зүгээр авч. Би юу? Хэ? Яас. Надад байхгүй шүү. Хэ? Надад байхгүй шүү. Гүгүүр кармант чарчд. Бүр цааш харч байгаа. Жий би барчдаг гинэ. Харагдцэн уу? За би загалмаагаа авлаа. Амин бай. Дуграад байна. Урд. Утаара, утаара, шууд буруу тийш хараа. Энэ байна, энэ өрөө байна. Найс, алцсан. Үгүй санаа чи сүнстэй зурхтай байна. Энийг хараа. Зургуудыг нь хар. Өө бүр тав хасах. Тийм ээ. Энэ нөхөр байна. За би загалмаагаа шидлээ шүү. Тий. За юмнууда өөр тавих юмнууд байна уу? Закад. Гэлцүүлэхгүй л. Оо бүр хөөс мөс цовцоо тиймээс. Йоо, миний даалгавар бэлдсэн биз тээ. Би crucifix дээр гიშгүүлчих. Yes. Оо, грэми хамгийн хэцүү даалгавар нь бэлдсэн биз цохооч. Мөргөлдөө. Би ямар ч бас амиа хамгаална. Хүч явсан. Грэми. Сүгтрэ. Грэми. Йоо, сая би өөрөө ирэхгүй тийш явцсан.
Би айгаад дисэн ч гэсэн тийш өөр ирэхгүй явцсан. Сүнсний нөлөөлөл үү? Манаа хүн байхгүй болцсон. Мөг яах гэж? Сүнсэнд баригдцсан. Тэр. Аюу санаагаараа. Өөрийгөө өдөрч чадахгүй тэр. Хүчээ хасаах уу? Хүчээ хасаах уу? Шитчих ш. Хаяр наач бүр алхах га шитчих. Би дарангуурын баян зүрх. А! За за тоглосон юм байна. Тоглосон юм байна. Асаач таашгүй. Бариула. F F F F. Асаач асаач. Доор айч. Жигэрэ доор айч. Тэ ойртохгүй. Ээ зэт. Тэ үлтлэдэ өрх. Come on. Машин руу орж ирэх нэ. Зөөлөг чинь. Одоохонда энэ хэсэгт бидний дошоогод байгаа байхгүй. Цаашаа л оршид. Манай high ground л ч байгаа байхгүй. За одоо үзэгдэх юм бол би шууд цохиод авъя зөө. Хойноос орно тестэ. Тэв яг энэ ирэхэд одоо хүчтэй нэмэргүүлтэй. Хей бари. Шинэ жилийн мэдэр гээ. Ой сонсчтой юмс. Яарэ. Сонсчлоо. Би амар ингээд харцсан ингээд маусаас гараах тайм чийлвэж юмсан чинь. Грэмэ тусч гараад татна. Наача бүр догшин юм байна. Энд дэр темка гээ очицсан шүү танд дэр. Би зүгээр ороод гяс дэвтрэл тавьчмаар энэ зүгээр. Зээ. За айлын дэш айлын аюултай газар л орсон. За бүх юмнаа тавиарай. За. Я бэр. Зүгээр зүгээр зүгээр. Юмаас тач шидчихсэн. Юмаас гаш шидчихсэн. Зүгээр. Би тавтаа тавсаа алдчихлаа, алдчихлаа, алдаад гацлаа. Одоо тэгтэй хүч байхгүй шүү. Одоо хүч байхгүй шүү. Одоо бид чи юу ч байхгүй. А байгаа. За ингээд сөүлийн хүч. Дэвтрээ хайсан. Дэвтрээ тавьчихсан. Paul White гэж байна. Ач цагаан хүн байв шүү дээ. Нэг сайхан мэдээд болох. Тэр газар дахиад нэг хүч байна. Оо, yes. Давсан дээр гიშгцэн. Цохоч, цохоч. Ийм ийм. We are here Paul White. Are you close? Are you close? Where are you? Ата. Чи дарц дарц дарц. Хүч асацдаа чи ячдаггүй. Ха ха, fall wise. Би чи явар их тасаж байгаа. Гасаа шидцээ на чи одоо ячдаггүй. Тэгэхээр яг хонч нөөс чамаг бүр яг барих чис би бүр аварчих чам. Харин тийм яг чиний ойлсон. Миний дарсан зураг гөөсд гэж яхаг гонт хүү. Оо хаашиг одоо бидэнд хүч нэг л үлдсэн. За чи одоо зур зогтойч. Хурд хүчнийг аа юм шиг холоос тандж байгаа л захаа. I'm speed. Цэглэгээ мэхвин гэдэг ба штэ. Дэвтэр дээр юм бичсэн байсан уу? Үгүй юу. Үгүй. Бичсэн байна, зурцсан байна. Nice. Paul White. Yes, олжгороо да. Хөдлөөч олжгороо да. Тэг юм бүр юм ярих хэлцээ. Би хар юм уу? За тоглосон ба тоглосон. Paul White. Come on man. Одоо дарж чадахгүй бол чи ихэнх олжгор амтай. Йой. Йой. Камер дээр гарахгүй шүү дээ энэ юу юм. Алтайгаа зургийг дараач тийм. Хоёр дарлаа. Ашаа дар. Дар. Йой, хаасан дараад байна. Яг би бүр нүрд тавлаа сая. Дэг ант чинь. Юу ч очих нэрэ. Гарахгүй байна ой. Яах вэ? Би бүр тав дарлаа, хаасан дараад байна. Яг ардч яваад байна. Тусцсан. Юу? Би бүр нүүрэнд нь тулгаж байгаа дараад гарахгүй шүү дээ. Зүгээр чадахгүй гэдгээ л хэлээч дээ. Аа тийч гарцсан шүү дээ. Гарцсан л шүү. Тооцоогүй. Харагдчихэж шít. Надаа юу ч харагдахгүй. Надад бол юу ч харагдахгүй. Би байна байна. Яг амар харагдчихээн. Нэг ар судлаа айгаад байгаа хэлчихгүй дээ л сонь хутлаа зан гаргаа. Тийгэл. Аа амар промороо гэж. 58 левэлтэй аккаунт файр юм шүү. Хутлаа тавцаа. Амар хут. Ой. Ой. Ой.
Нөгөөд чинь гоё юм уу дотрааж жаргалтай битэр. Ягаад хаалга тог. Сайн нүгэр явсаарсан уу? Би сандарсан да хүчээ хасаачлаа. My bad. Sorry. Агаё. Ой хүчээ хасаачлаа. Энэ гараа хотлоо гарч ирч чадахгүй юм шиг. Гэв би сайн аймар сандраад ордуур нэг байна. Ой бодлоо юм. Бара гараад ирчихээд юм. Одоо бидэнд хүч байхгүй. Давс цацнаа гэдэсэн. За. Оо. Кэмэг. А тийм ууртай шийддэг ч гэж. Одоо бидэнд юу ч байхгүй. Бүх техник тэнлэг дууссан. Бүгдээрээ өөр өөртөөгоо таагаад тэгээд нэг ч ихсэн мөнгөтэй үлдэхгүй. Би ревенант цонглоо. Чадахгүй бол бууд гэдэг хөвлөөрлө шилжлээ. Мэргэжлийн 3 сүнсний ангуулж. Ревенант оны гэсэн 3 хөвлөөрөө нэг нэгээр нь хөтөлөөч. Тэгэл азтай нь мөнгө аа, азгүй нь тэгээд. За төр бол байж байгаа болцгаа. Баяртай зөвлөсөн. Гэртээ хараад болцгоо. Yes, оны. Оны. $285, hello. Азтай ли? Аа, тэгч. Тэг яах 3-аа үхээгүй бас ч дайжгүй. Чүбүр. Даалгын бийлүүлээд бийлүүлээд $20-$30 авдаг юм байсан. За ингээд бит хор хүмүүсийн ам дамжин яригддаг хамгийн тийм аимшигтай хамгийн том гэсэн галзуу юмлэгд очиж сүнсийн судаллаа. Оны гэдэг төрлийн сүнс байсан байна. Тэгээд $150 би авсан бол манай хоёр бас гайгүй гайгүй мөнгө хийцгэсэн байна. Тэгээд энэ удаагийн бичлэг гүйдэрээ дууслаа. Лайк дараа тэгээд сувгийг subscribe хийгээрэй.